Арамын сонсогчдоо өнөөдрийнхээ гайхамшигт ном нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бас бидэнтэй хамт Доги ирсэн байна. Сайн байна уу? Сайн бацгаана уу бүгдэнд нь арамын хүргэе. За өнөөдөр Доги маань Стивен Хокингийн хар нөх ба шинэ ертөнц номыг авчирчээ. Тэгээд өнгөрсөн 7 хоногт хайлтхан танилцуулаад өнгөрсөн тэр ном мөн үү? Өнгөрсөн 7 болохоор би нөгөө цаг хугацааны товч түүхийг ярий гэдгсэн. Энэ бол болохоор цаг хугацааны товч түүх хар нөх ба шинэ ертөнц ерөнхийдөө айгу төстэй л дөө. Яг физикч өөрийнх нь амьдралын тухай гарна, өөрийнхөө хүсэл мөрөөдөл зорилгоо тухай юм. Тэгэд би ерөнхийдөө баг энэ хүний те Стивен Хокинг гэж хинбэ гэдэг юугаар танилцуулаад дээрээс нь номныхоо талаар бас ингээд танилцуулаад яриа гэж бодоод тэгээд зураг нэг гоё гарч ирсэн болохоор би хар нөх ба шинэ ертөнц гэсэн яг энэ номыг барьж ирлээ. Номныхын тухай болон за нэг физикчнийхээ тухай маш сайхан яриа болох хаа гэж найдаж байна. За миний бол хүлээлт айгүйх өссөн байгаа. За энэ хүний тухаас сайн мэдэхгүй байгаа. Хангалттай сайн мэдээлэл авахд өнөөдөр бас нэлээд их мэдээлэлтэй болно гэж бодож байгаа шүү дээ. Тийх хаа гэж найдаж байна. Бас сонсогчд маань ч гэсэн нэлээд мэдээлэл олж аваасай, гоё мэдээлэл олж аваад мэдлэг болоосай гэж хүсэж байна. За тэгээд би хамгийн эхлээд Стивен Хокинг гэж ямар хүн бэ гэдэг тухай танилцуулъя гэж бодож байна. Стивен Хокинг маань болохоор 1942 онд Англид төрсэн. Английн физикч хүн байгаа. Харамсалтай одоо сая өнгөрсөн энэ оны өнгөрсөн 3 сарын 14-нд харамсалтайгаар нас орсон байгаа. Ингээд сарын өмнө шүү дээ. Тийм сар гарны өмнө нас орсон. Дэлхийд даяараа нэлээд шугсан те. Хар нөх маань ингээд байхгүй боллоо. Тэр хар нөхтэйгээд тэр ч гэсэн хар нөх рүү орлооч гэдэг юм уу ингээд маш харамсалтай мэдээлэл зөндөө гарсан. Гэхдээ түүний одоо хийсэн бүтээсэн энэ олон оноллууд, нээлтүүд ялангуяа физикийн хөлөнд бол Эйнштейний араас орох дараагаар нь орох тийм нэрээ мөнхөлсөн физикчээ гэдэг дэлхийд даяараа хүлээн зөвшөөрсөн байдаг. За Английн физикч маань болохоор Кембриж их сургуульд ерөнхийдөө 30 жил сүүлийн 30 жил тасралтгүй физикийн онолыг заасан квант буюу татах хүч ялангуяа хар нүхний онолыг бол ингээд бүр шинээр үүсгэсэн гэдгээр маш алдартай. За та бүхэн хэрвээ мэдэх бол кинон дуртай хүмүүс мэдэх бол Theory of the Everything гэдэг 2014 онд гарсан кино байдаг. Энэ кинон дээр болохоор юуны тухай бол Стивен Хокинг гэдэг физикч хүний амьдралын тухай. Энэ хүн маань ямар амьдралтай яаж сургуульд сурсан, яаж их нэртэйгээ танилцсан, мөн гэр бүл нь ямар байдгүй, яаж нөгөө хичээл заадаг те. Энэ бүх тухай тэр кинон дээр гардаг. Хэрвээ та бүхэн миний ярианаас бас ингэж хэрвээ таалагдах юм бол Theory of Everything гэдэг 2014 онд гарсан киног бас татаж Монгол хэл дээр бол зөндөө тавигдсан тийм сайтуудад байдаг бас авч үзээрэй. За хамгийн сонирхолтой нь юу вэ гэхлээр маань Стивен Хокинг гэдэг энэ физикч маань бидний хэлдгээр бол булчингийн сулрал гэж өвчнөтэй. Булчингийн сулрал гэдэг нь яадаг гэхлээр тэр хизээч биеэ даах чадваргүй. Биеэ булчингаа удирдах чадваргүй гэсэн үг л дээ. Өөрөө босч явах чадваргүй, өөрөө ямар нэгэн үйлдэл хийх боломжгүй, зөвхөн тархин ажилтдаг гэж хэлж байна. Ярьж чадахгүй. Тэгэхээр анх 21 настай буюу оюутан байхдаа анх ийм өвчтэй гэдгээ мэдээд одоо ингээд хичээл дээр явж ухаалд онц юм байна л та. Тэгэл босч ирэхэд имлэгц ирээд ийм өвчтэй булчингийн сулрал буюу одоо эмчлэх боломжгүй гэж үздэг юм байна л да. Дэлхийд дахинд ийм өвчин бол айгүй цөөхөн тусан хүмүүс нь ерөөдөл хэвтрийн дэглэнтэй маш богинохон насалдаг ийм өвчнөний туссан гэдэж тэр хийж бууж өгөө ховор өвчин бууж өгөөгүйгээр юу байсан бэ гэхээр тархин ажиллаж байгаа. Тархи тэгэхээр маш хүчтэй ухаантай ажилдаг тархи ажиллаж байгаа. Тархиал ажиллуулсан манай тархи ажиллуулад босож юм ажиллахгүй шүү дээ тийм ээ ярьж чадахгүй босч чадахгүй хүний асаргаанд байдаг хэрнээ Кембриж их сургуульд физикийн онолыг квантын онолыг заадаг. Багш хүн, профессор багш хүн гэдэг ийм хүн мундаг хүн байсан. Тэгэхээр юу байсан бэ гэхээр түүний худа өөрийнх нь хэлснээр бол тийм ээ намайг босож чадах юм бол би бууж өгөхийг хүсээгүй. Булчингийн сулрал гэдэг өвчнөд хэдий ч гэсэн би бууж өгөхийг хүсээгүй. Ягаад гэвэл миний тархи ажиллаж байна. Энэ тохиолдолд би хийж бууж өгөхгүй гэдэг өөрийгөө одоо өөрийгөө ялан дийлнэ гэдгийг бол яг бодит амьдралаараа нотолж харуулсан юм хүн байдаг. Тэгээд түүний би одоо энэ хамгийн одоо миний надад айгу таалагдсан хэсэг нь Black хар нөх ба шинэ ертөнц гэдэг номон дээр нь бичигдсэн нэг хэсэг байдаг л да. Нэг бол авиас чадвар чинь ямар ч хүч чармайлт гаргахгүй байхыг бололцоог чамд болгоно. Үгүй бол чи өөрийн ухааны
хомсыг хүлээн зөвшөөрч азгүй болно гэж ойлголцсон. Харин одоо илүү үр дүн авахын тулд чи одоо авьяас чадвартай хүн бол угаасаа л ойлгомжтой авьяас чадвараараа гарчин авьяас чадвар чам заяаг бол чамд хичээхээс өөр ямар ч арга байхгүй гэдгийг ингээ бүр хэлсэндээ тэгэхээр өөрийгөө тэгж хэлсэндээ би авьяас чадваргүй бол би хичээх юм бол бүх юм бэлэн болдог гэдгийг би өөрөө нотолж харуулъя гэдгийг зүйлсэн байдаг. Тэгээд энэхүү булчин сулал гэдэг өвчтөйгөө мэдснийхаа дараа тэрүүгээр нэлээд удаан ингээд одоо сэтгэлээр унж байсныхаа дараа бол юу хийсэн бэ гэхээр эхлээд буцаад нөгөө амьдралдаа ингээ одоо хичээлдээ орсон гэдэг амьдралдаа орно гэх юм уу те баг багаар бие нь муудаж эхлээл ерөнхийдөө эхэндээ ингээд жоохон ярьдаг байсан бол ярьж чадхаа болоод гар нь хөдөлгөө болоод хөл нь хөдөлгөө болоод ингэсний дараа тэр суумгаа болонгуудаа төвтрийн байдалд ороо те бүрд уламд ордоор байдаг тэр толгойн юу гэж утсан бэл за би ерөөсөө төвчих хэрэгтэй тэмцэх хэрэгтэй юм байна тэмцэлтэй тэмцэн тэр хойд нь болохоор маш одоо физикийн тэнхимдээ Кембриж их сургуулийн тэнхимдээ маш их алдартай ингэж сайн уятан байсан болохоор сургуулийн хүмүүс чинь тэрийг маш их тэмцэн болохоор түнд зөвхөн одоо хуруу нөхөнгө хөдөлтөндөө хуруугаараа л ажиллах боломжтойгоор компьютертэй холбогдсон ярьж чадахгүй нэ компьютерт холбоод эмнэлэгт авах хугацаанд бүх энэ одоо үйл явдлыг одоо ингэж баг багаар нэг өдөр сэрэлт юм болоогүй л дээ баг багаар ингэж сурсаар агаад хичээсээр агаад эсвэл нь байсан бөхлөрөөсөө ярьж чадахгүй нэ компьютер дээр ABC гэдэг үсгнүүдийг сонголт хийгээд үсэг нисээр агаад hello гэх юм бол HELLO гэдэг үсгийг сонгонгууд hello гэдэг үг үсэнгүүд тэрийг спикерээр яриулдаг. Тэгэнгүүт тэр өөрөө ярьж чадахгүйсэн hello гэдэг үг хэлээд ингэсээр агаа сүлдээ Кембриж их сургууль лекц унших хэмжээний бүр ийм одоо мундаг нэг үгэнд бол технологийн дэвшлиг маш сайн эзэм одоо ингэж харуулж те амьдрал боломж байдгийг гэдгийг технологи өнгөрсөн үед бид заавал ингэж хэвтэрийн тэглэм байх шаардлагагүй гэдгийг амар харуулж чадсан. Тэгээд энэ бүгээрээ ном бичсэн те амар алдартай хамгийн алдартай ном нь бол энэ цаг хугацааны товч түүх гэдэг ном Английн бестселлерт 237 хоног 7 хоног бестселлерыг тэргүүлсэн бүр юм алдартай физикийн ном бичсэн байдаг. Тэгэхээр түүний физикийн номнууд нь одоо бидний мэддгээр бол физикийн ном гэхэлэр нэг амар юм шинжлэх ухааны нэг юм онолихтэй хатуу томьёо яваал томьёо тайлбарлаад тийм төсөөлөл байдаг шүү дээ. Стивен Хокинг болохоор ерөөсөө томьёо байдаггүй номнууд нь одоо энэ бидний бүхэн харж байгаасаа хар нөх ба шинэ ертөнц бол тэр физикийн онолтой галактик гэдэг энэ тухай ярьж байгаа. Тэр галактик ийм өргөн галактик, ийм хар нөх ингэж сордог, ингэж татдаг гэж юмны тухай бичиж байгаа ч гэсэндээ дотор нэг ширхэгч томьёо байдгүйгээрээ маш алдартай. Сонирхолтой. Онцлог нь байгаа. Энгийн хүмүүстэй заавал физикч биш зүгээр энгийн бид нэр уншихад хүртэл маш ойлгомжтой харуулж чадсанараа бүр одоо дэлхийд дахин их алдаршсан гэж би хувьдаа үзээд байгаа. За тэгээд номнууд дээр болохоор би номныхоо тэмдэглэлээс ингэж сөхөж хараад байна л да. Би энэ номыг болохоор анх 2014 онд уншижсэн. Одоо бас 4 жилийн өмнө уншижсэн ном байна. Тэгээд номын тэмдэглэлүүд дээр би юу бичиж үлдээсэн бэ гэхээр тухайн энэ ном нь болохоор 200 гаруй монгол хэл дээр л 200 гаруй хуудас ном байгаа. Би бүгдээр Солонгос улс дахь номон дурлагчдын клубээрээ дамжуулаад номын файлыг оруулъя. Та бүхэн хүсвэл татаж авч уншаарай. Онлайнаар e-book-ээр номонд байгаа. Цаг хугацааны товч түүх маань болохоор PDF файлаар бас оруулах боломжтой байгаа. Бас клубын групп дээр оруулаад та бүхэн сонирхол авч уншаарай. Ер нь клуб маань цаасан номноос гадна e-book-ийн одоо номын сан гэж хэлж болох нь аягүй их юм шиг. Тийм тэглэг ах уу яа онлайн ертөнд онлайн клуб болохоор бид нэр цаасан номыг бол бид нар өөрсдөө биеэр болдож заавал солих шаардлагатай байгаа шүү дээ. Онлайн номыг e-book-ийг бол онлайн дээр зарлчин тустай хэн дуртай нь хүлээж аваад татаж аваад уншчих боломжтой болохоор миний зүгээс 150 гаруй номыг e-book-ээр группт оруулсан байдیں۔ Тэгээд бас зөндөө олон хүмүүс татаж авч уншсан байгаагаа бас илэрхийлжсэн, бас баярлалаа гэсэн мессеж зөндөө авч ирсэн. Бас та бүхэн гэсэн сонирхол номон дурлагчдын клуб руу ороод e-book-ийг татаж авч уншаарай. Тэгээд бас сонирхолтой номнууд зөндөө их байх хаа гэж найдаж байна. Яа тийм байна. Тэгээд физик дуртай хүн бол бүр илүү сонирхол. Физик дуртай хүмүүс бол бараг бүгд мэдж байгаа бах энэ номыг бол физик дургу гэх нэшин тийм физикийн талаар нэг мэдлэг сонирхдаггүй ч юм уу тийм хүмүүс ч гэсэндээ уншихад бүр ингээд шинэ мэдээлэл авахаар тийм шимтэж уншихаар мэдээлэлтэй. За хар нөх гэдгийг бол
бид нар бол сонсноос илүү нэг мэддэггүй шүү дээ хар нөх гэж юу гэдэг чинь бэ гэдэг ч юм уу. Тэгэхээр яг юу хэлээд байгаа юм бас нэг хар нөхөл гэж яриад байгаа болохоос яг юм мэддэггүй те. Тэгэхээр Стивен Хокингийн энэ номон дээр болохоор хар нөх гэдэг маань юу вэ? Яаж үүсдэг вэ? Яагаад хар нөх гэж нэрлэдэг вэ? Гэх маш энгийнээр ерөөсөө физик ямар нэгэн томьёом тайлбарлахгүйгээр энгийн хүнтэй ямар ч хүн уншсан ойлгомжтой байхаар ингэж гоё тайлбарлсан байдаг. Мөн заавал хар нөх гэлтгүүгээр маш их юм амьдралын өөрт нь болсон туршлагаас аявих хуваалцаж гэж маш энгийн үгээр тайлбарлсан байдаг л да. Тэгээд уншаад үзснийхаа дараа галактик айгу өнөөдөр нэг жижиг одоо үгдийн тоосон зэрийн тухай бодож исэн бол энэ номыг уншсныхаа дараа бол тоосон зэрэг нүдэнд харагдахааргүй болтолтой галактикийн тухай бодоод эхлэхээр бүр маш жижиг зүйлүүд хүртэл баг инээдтэй болж ирэхээр маш юм том юмыг бодохоц тийм сэтгэл төрхөөр ном байсан. Энэ одоо ингээл энэ номыг хамгийн түрүүнд ингээл за энэ номыг уншсан уу гэж уншсан гингөө над нар чи юу гардаг ихтэй чи яг юуг одоо хамгийн түрүүнд төсөөлж боддог юу нэлээд сэтгэлд ч үлдсэн. Тэгээ миний хамгийн бодсноор гэж яг инээдтэй санагдсан л да. Энэ номд ч гэсэн яг бичсэн байд нэг галактик гэдэг дэлхий бид нар ч айгүй том юм боддоо шүү дээ. Дэлхий чинь айгүй том. Америк бол амар хол улс мус гэдэг. Энэ номыг уншсны дараа бол Америк бол миний хажууд байгаа юм байна. Дэлхий болоод угаасаа баг нэг жижигхэн цэг юм байна гэдэг тийм төсөөлөлтэй болцсон. Тэгээд галактикийн тухай бодно. Галактик ямар ч хязгааргүй тийм бидний мэдж байгаа юм галактик дэлхийн ертөнц зөрчлөн хорвоо гэдэг юм хязгаар байхгүй бодонгууд нэг юм жоохон аимшигтай ч юм шиг тийм мэдрэмжтэй эвгүй. Эндээс яг энэ номон дээр тэр тухай бичсэн байдаг л да. Би яг тэр хэсгийг уншиж өгье гэж бодлоо. 118 дахь хуудсан дээр бичиж байгаа. Эртээр үед хүмүүс дэлхийн ертөнцийн төвд оршдог гэдэгт итгэдэг байлаа. Гэвч Коперникээс хойш бид бол эгэл нэгэн галактикийн хязгаардах нүдэнд үзэгдэх 100 тэрбум оддын л нэг маш энгийн одыг тойрон эргэлдэх жижиг гаригуудын нэг болтлоо доош орсон. Яасан дэлхий бол ертөнцийн төв гэж үзсэн байна. Нөгөө дээр үед тэгэнгүүт нөгөө нэг дэлхий бол бүрэнхий гэдэг онолыг маргаад бөө маргаан үсгэжсэн юм байдаг шүү дээ. Түүний одоо Коперникийн онолоос хойш бид бол эгэл нэгэн галактик хэдэн зуун мянган галактик байх боломжтой гэнэ л дээ. Бид нар мэдэхгүй байна. Бид нар өөрсдийнхөө галактикийг бүрэн судалж амжаагүй байгаа тийм хүмүүстэй. Энгийн нэгэн галактикийн хязгаард орших нүдэнд үзэгдэх 100 тэрбум оддын нэг маш энгийн од. Бидний нарыг хэлж байгаа байхгүй юу? Нар шиг 100 тэрбумын од байна гэсэн үг шээ. Бидэрт бол нар цорын ганц аяг. Бид нар чинь нар чинь цорын ганц байдаг. Гэтэл нар бол маш энгийн 100 тэрбумын оддын л нэг. Тэр оддыг тойрон эргэлдэх жижиг гаригуудын нэг бол дэлхий. Дэлхий болоос бид нар тийм өчүүх юм дээр амьдардаг хүмүүс те. Гэтэл амар том юм ингээд тэнгууд нөгөө төсөөлж чадахгүй болоод ирж байгаа юм л да. Нэг баримжаалахын аргагүй болоод идэх те. Нар чинь ямар том бэлээ. Бидний тойрон эргэлдэг 7 гариг 8 юу чинь ямар том бэлээ те. Гэ бодчихсон тэр бол ерөөсөө бүр инээдтэй зүйл болонгууд ингээд би өөртөө би тэрэн дээр орж байгаа одоо Монголд байгаа Монгол дооги гэдэг ингүүд хинч мэдгүй юм болонгууд бүр инээдтэй болдог ч юм. Гэх байдлаар ингээд би одоо гэдэг өөрийг их том дүвийлгөх ч юм уу тийм байсан бол маш жижигхэн маш энгийн гэдгээ жоохон ухаарахаа мэдэрсэн байхаа тийм мэдрүүлэхээр тийм ялангуяа нэг их одоо физикийн мэрнэхээс илүү зүгээр тийм оюун ухааны үед айгуу том төсөөллийг өгөхөөр тийм гоё ном байсан. Бас та бүхэнд ч гэсэн бас их санал болгомоор байна. За коммент орсон нараа минь баярлалаа уншнаа гэд Шэдислим маань хар нүхний талаар яриач гисэн байна. Хар нүхний талаар жоохон хар нүх нь болохоор ингээд за энэ номон дээр би бол тийм өндөр физикч шалгаараас жоохон буруу тайлбарлаж магадгүй уучлаарай. Тэгээ хар нүхнийг одоо Стивен Хокинг гэдэг энэ хүний маань алдар физикчийн маань тайлбарсан болохоор цахилгаан соронзон орон хоорондоо үүсээд бидний дээр үед хахад чи санаж нөгөө ирээдүрээ буцсан ч нэг тийм кино байдаг бүр тийм нөгөө цахилгаан машинаар суудсан ч машин ингээд айгуур давжаад алга болчихдаг цаг хугацаар аялыг алга болчих. За ерөнхийдөө тэр маань тэгэхээр юу байсан бэ гэхэлэр маш өндөр хурдыг авахын тулд маш хүчтэй энерги буюу тэр цахилгаан соронзон орон үүсэх юм бол алга болох боломжтой гэж үздэг юм л дээ. Тэгэхээр дэлхий бидний амьдарч байгаа дэлхий болохоор тэр өндөр хэмжээний энерги буюу тэр цахилгаан соронзон орон үүсгэх чадваргүй болохоор бид нэр цаг хугацааны аялал буюу тэр алга болох юмыг үүсгэж чадахгүй байна гэдэг. Гэтэл яг галактик гэдэг юм төр амар том юм дээр гараад ирэхээр те
тэр үжтэй соронзон орон энерги үүсэж болдог гэнэ л дээ. Тэр өндөр халуун хурд тэр өндөр халуун температур үүснэ. Тэгээд тэр үүснэ сахилгаан соронзон орон энерги үүсэнгүүт тэр өндөр хурдаа авахаараа алга болох боломжтой болно гэл л дээ. Тэр сахилгаан соронзон. Тэгэхээр тийм сахилгаан соронзон оронд нэг газар ингээд төвлөрөөд тэгэхээр би нэгэ татчих эхэлд юм байна л да. Том сахилгаан соронзон жижигэгээ татцаараад нэг том бүхэл юм болчих ш. Тэгэхээр тэр бүхэл рүү юм очингууд тэд төхөж очиод тэнд маш өндөр хурдыг үүсгэж чадхаар тийм энергиуд ингээд цуглалцсан нэг газар байхад очисон юм маань хар нөх буюу хар нөх рүү орохоор алга болно гэдэг шүү дээ. Тэгэхээр тэрэн дотор орчхоор тэр маань алга болсон биш бидний нөгөө мэддгээр цаг хугацааны аялал нөгөө тал руугаар явцсан. Тэгэхээр тэр маань Стивен Хокинг тайлбарсан гэхээр хар нөх рүү орсон юм болон алга болдгоо. Тэр буцаад цаатлаа аль нэг хар нөхний амар гарна. Шинэ ертөнцид очиж болно. Ингэрсэн чинь ирээдүйд чинь хаан ч тэрийг бол хэлж мэдэхгүй байна. Гэхдээ хар нөхөр орсон бол тэр бол ингээд алга болчихж байгаа юм бол биш ээ. Гарнаа. Тэгээд дэлхий дээр тэгвэл ягаад ийм цаг хугацааны аялал боломжгүй байна. Тэгэхээр тэр энэ дээр тэр айхтар өндөр цахилгаан соронзон орон үүсгээрээ үүсээд маш өндөр хурд авахын тулд маш их өндөр температур халуун температур гаргахаар бидний байгаа нөгөө төмөр дугуй машинаар ярих юм бол дугуй эрзэн чинь хамгийн чи хайлаа шатаад дуусчих нь шүү дээ. Юу цаг хугацааны аялал болоод аялалтай мантаа болоод шатаад дуусчих нь шүү. Тэгэхээр дэлхий дээр тийм юм хийж дэлхийн гэдэг энэ гариг дээр тийм юм бол үүсэх боломжгүй. Харин задгаа галактикт гарахаараа тэр соронзон орон тэр өндөр температур тэр өндөр хурд энергийг үүсгэж чаддаг болохоор цахилгаан соронзон орон үүсээд тэрүүгээр тэр нь дөхөж очисон юм бол тэ бүхэлдэн гариг тэржээгээр орчдөг гэдэг ч юм уу тэ иймэрхүү юмнууд байдаг шүү дээ. Тэгэхээр тэр маань үүсчдэг харин тар нөхрөө тэгээ дөхөө очичоор нөгөө нэг өндөр хурд энергист нь ороод сорогдоод явчихна гэж сорогдоод л болчихдог байна шүү. Тэгтээ Стивен Хокинг тэрийг ингэж тэгвэл айгүй энгийгээр одоо яг над би ингэж тайлбарлахаар хүмүүс нэг юм ингэж соронзоор үсгээ сараад авчихсан ойлгомжтой. Хокинг энэ ном дээр яг нэг иймэрхүү байдлаар маш энгийнээр тэгтээ миний ярьснаа бодвол жоохон дэлгэрэнгүй маш дэлгэрэнгүйгээр энгийнээр тайлбарладаг. Би харин сая Стивен Хокинг нөгөө нас барснаа 3 сарын 14-нд насаараад ингэсэн чинь хар нөх одоо ингээ баггүй болчлаа гэж дэлхийд дээр шуурчсан чинь тэр болохоор нас орохын өмнө хэлсэн бүр хамгийн ингээ бүр сенсац тэгдээсэн үг нь байсан гэхээр хар нөхрөө алга орсон юм бол алга болдог гэж хүмүүс ойлгоод байх шиг байна. Үгүй хар нөхрөө орсон юм буцаж аль нэг өнцгөрөө гард юм аа. Дахиад тэгэхээр тэр нь шин юмний эхлэл болд юм аа. Та өөрийгөө хар нөхөнд орсон гэж бодож байгаа бол аль юмд одоо өөр хүн ямар нэгэн байдлаар бүтлгүүтэх ч юм уу те юм байх юм бол та өөрийгөө хар нөхөнд орсон биш харин шин юмний эхлэл рүү орсон байна гэж одоо ингэж хэлсэн бүр ингээд дэлхийд нэг бүр шууруулсан айгүй алдартай үг болсон байсан. За хар нөхний талаар бол ийм тодорхой мэдээллийг бол бас энэ хүрээд өндөрлмөр байна. Миний болохоор бас жоохон ичээд байна л да. Яг л нөгөө аэрофизикч ч юм уу тийм хүн биш болохоор ингээд жоохон буруу ярьчих вэ гэж айгаад байна. Тийм хүмүүс буруу мэдээлэл өгчих вэ жоохон айгаад байна л да. Яг л энэ номыг уншсны дараа надаас айгүй олон манай нэг юм физикч юм уу тийм чиглэлээр сурдаг хүмүүс за ямар байсан гэдэг. Надаас яг ингээд ам асуухтанд би бүр ингээд чичиржсэн л да. Яа энэний үнд одоо буруу хэлчихвээ, буруу тайлбарлчихвээ. Тэд нар бол яг физикч биш хүн ч гэсэндээ ингээд жоохон мэдлэгтэй очвол айгу тэр хүмүүс айгу гой санагддаг юм шиг байлаа л дээ. Тэгээд надад л жоохон айцтай хүмүүс ч юм жоохон буруу юм хэлчихвээ, буруу ярьчихвээ гэдэг жоохон. Гэхдээ бол мэдгүй одоо үүдээ мэдгүй гэж юм хар нүхний талаар, физикийн талаар ч юм уу юм байх юм бол энэ номыг уншаад бол зүгээр энгийн физикчүүдтэй үг салах хэмжээний мэдлэгтэй болж чаднаа гэдгийг би бол хэлмээр байна. Тэгэхээр айгу энгийнээр бас сонирхолтой аргаар хичнээн физикийн тухай ч гэсэн бас энгийнээр бичсэн болохоор дунд сургуулийн хүүхдүүд уншихад ч ойлгомжтой байгаа шүү тийм шүү. Дунд сургуулийн физикийн хуулийг хичээлээр төгссөн л бол энэ номыг уншихад бол бүгд ага шууд хүлээж авч ойлгох хэмжээнд тийм. Тэгээд бас нөгөө Стивен Хокингнаас бас нэг юм телевиз радиогийн сэтгүүл асуусан мэт юм байл л да. Та яагаад физикийн үйлийг сонгож байгаа юм бэ те? Тань шиг юм мундаг толгойтой юм бол физик биш гэл яриа хуйлч юм уу те? Ийм юм сонирсан бол бүр илүү их ингээд алдартай болох юм биш үү гэдгсэн чинь түүний хариулт нь бүр илүү сонирхолтой бүр физик дурлахгүй байхын аргагүй болчихлоо. Тэгээд юу гэсэн бэ гэхээр төрийн хуулиуд бол нэг л оронд үйлчилдэг бол физикийн оронд физикийн хуулиуд Их Британд, Японд ч нэгдсэн улсад ч адилхан үйлчилдэг. Бүр ангараг гараг дээр Андромедын ванан дотор ч гэсэн физик үйл адилхан хүчинтэй үйлчилнэ. Тэгэхээр миний хийж байгаа юм бол ганцхан
одоо Британд ч гэлтгүү тий. Ангараг дээр ч үйлчилж байгаа. Би юм хийж байгаа. Тийм болохоор ганцхан орны хуулийг судлаа сууж байгаа нь бол надад арай жижиг харамсалтай байна гэж хэлсэн юм. Тэгтэл бас одоо би нөгөө юмыг үзэх үзэл гэдгийг бол маш том мор хэлж өгөхөөр тийм ертөнцийг үзэх үзэл би өнөөдөр нэг тоосон зэрэг юм уу өнөөдөр тоосон зэрэгтэй байна да гэдгээс илүүгээр баг хойд бүсэнд хайлж ийн гэдэг дээр баг илүү санаа зовхоор ч юм уу тийм хэмжээний байхаар ингээд сэтгэхүйг задлж өгөхөөр тийм гоё ном. Тийм болохоор би залуучуудыгаа илүүх сонирхоосоо хүүхдүүдийг одоо бага насны хүүхдүүд бол бэлэн хөг сонирх юм бол маш их өргөн ертөнцөөр юмыг харах. Тэгээ ганцхан физик гэлтгүүгээ зөв юмыг харах бидний нүд маань их өөрчлөх харах үнцгийг тийм өөрчлөхөөр ийм чухал гоё сэдв юм болов гэж бодож өнөөдөр зориулж барьж ирсэн номнууд нэг байгаамаа. За тэгэхээр энэ ном алидэ монгол хэл дээр байгаа учраас те айхтар нөгөө солонгос номны хувьд бол орчуулга нь байдгүй гэсэн асуултууд гарч ирдэг бол энэ ном алидэ монгол хэл дээр байгаа учраас үнэхээр уншаад үзгээд алдахгүйгээр ямар ч байсан багадаа нэг 5-10 мэдлийг толгойд авч үлдэхээр те физикийн талаарыг энэ ном дээр маш олон зүйлсийг бид нэр ойлгоод цээжэд үлдэхгүй ч гэсэн яг чухал та өөртөө ямар сонирхолтой юм бэ? Ямар сони юм бэ гэсэн мэдээллүүдийг яхаа арга авч үлдэх ном шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгээ миний хувьд сайгүй гой сонирхолтой зүгээр сонсч байсан өөрөө яг нэг гардаж уншиж амжаагүй. Сонсч байсан болохоор одоо ингээд сонсхолоор гоё байна. Өшөө бүр уншмаар санагдана. Тэгэхээр зарим хүмүүс нэг уран зохиолын ном уншдаггүй ч юм уу эсвэл нэг тийм ном уншдаггүй жоох юм сонирхолтой ном уншмаар байдаг гэдэг гэсэн хүмүүсэд гэжтэй тийм хүмүүс бол дадал явахтай өөрөө төсөөлж чадахгүй юм ингээд хараагүй юм төсөөлж чадхаар тэ өөрийнхөө төсөөлнө гэсэн үг шүү дээ. Галактик хараагүй юм бол тэ Стивен Хокинг калиберснаар би өөрөө төсөөлөхөр миний төсөөлийн галактик үснэ гэдэг манаас шал өөр шинэ ертөнц байх болов гэж найдаж байна. За хаана дэгээ танаа хаанаас олж уншихуул гэдэг байна. Танаа гэхэлэр маань нэг группийг асуусан байх дээ. За олж уншихтаа гэдэг зориулаа группийн тухай. Тийм. За группийн тухай танилцуулъя олж уншихын өмнө группийн нэр маань болохоор Монгол бичгээ, Кирилл бичгээр бүгд найран тус Солонгос улс дахь БНС-г бичсэн байгаа. Товчлоод Солонгос улс дахь номон дурлагчдын клуб гэсэн нэртэй групп байгаа. Хаалттай групп болохоор заавал фрэнд нөгөө join хийх шаардлагатай. За тэгээд групп дээр ороод группийн файл доторхыг үзэх юм бол ерөнхийдөө Стивен Хокинг яг энэ номыг e-book-ээр нь оруулсан файлууд байгаа. Бас цаг хугацааны товч түүхийг болохоор PDF файлаар оруулсан файл саяхан оруулсан болохоор бас ойрхон байгаа. Би нэвтрүүлэг дуусгаад дахиад яг групптэй дээш нь гаргаад ирээ. Тэгэхээр та бүхэн бас нэвтрүүлгийн дараас линкээр энэ дээр коммент дээр линкээр холбоод биччихээ. Тэгэхээр сонирхсан хүмүүс маань яг ороод татаад аваарай. Тэгээд утсан дээр унших боломжтой болохоор та өөрийнхөө гар утсан дээр татаж аваад нөгөө moon reader ч юм уу уншигч групп юунууд гэдэг тийм аппликейшнуудыг татаж аваад уншчихад боломжтой. Монгол хэл дээр байгаа болохоор ерөөсөө асуудалгүйгээр зүгээр уншчихад боломжтой гэж хэлмээр байна. За тэгвэл бас давхар асуулт хоёр талтай асуулт байгаа учраас радиогоос танилцуулъя гэж бодож манай радио маань болохоор тархсан монголчууд буюу clear тархсан монголчуудад зориулж контент хийдэг радио байгаа. Тэгээ бид нэр аудио болон видео нэвтрүүлгүүдийг хийж байгаа. Таны одоо сонсож байгаа нэвтрүүлэг маань аудиогийн төрөлд орно. Тэгээд бид нэр нэгд өдөр болгон гайхамшигт ном гэсэн нэвтрүүлгийг хоёр дахь өдөр болохоор дэгжин зүрх гэсэн гэр бүл хүүхэд хүмүүжил эмэгтэйчүүд хэвшлэн сонсдог нэвтрүүлгийг хүргэдэг байгаа. 3 дахь өдөр болохоор Сөүл студ буюу манай радиогийн одоо мейн маш чухал нэвтрүүлэг. Энэ үеэр бид нэр заримдаа Монголоос ирсэн зочдыг ч урьж оролцуулдаг. Энд байгаа монголчуудаа ч гэсэн бас урьж оролцуулдаг байгаа. Тэгэхээр видео нэвтрүүлэг учраас таас 3 дахь өдөр манай радиогийн энэ пэйж болон Mongolian Diaspora гэсэн аккаунтаар дамжуулаад нэвтрүүлгүүдийг хүлээж авч үзэх боломжтой. Бас бидэнд www.mdone дундуур зураас radio.com гэсэн вебсайтыг хөгжүүлж байгаа. Тэгэхээр таас мэдээллүүд хэрэгтэй мэдээллүүдийг таас өөрийнхөө хүссэн суугаар хүлээн авч үзээрэй. Мөн өнөөдрийн нэвтрүүлэгдсэн өмнөд нэвтрүүлгүүд бас YouTube дээр ордог байгаа. YouTube дээр mdone заавад радио гэж бичих юм бол номны тухай та үнэхээр номын орхотон бол бас номнуудыг танилцуулсан видео болон аудио нэвтрүүлгүүд бий шүү гэж хэлэх байна. Тэгээ манай Сөүл студ гэдэг нэвтрүүлгийн нэрнээс анзаарсан бол бид нэр Сөүлээс нэвтрүүлгүүдэд хүргэж байгаа. Сөүлд студ минь байдгаа. За эргээд номногоо орын хариулт хангалттай болсон баха гэж бодож байна. Асуух зүйл байл зүйлээтэй асуугаарай. За.
дахиад хэнэ хавкдынхаа талаар нэг жоох юм ярмаар санагдлаа л да. Тэгэхээр та бүхэн хэрвээ баг энэ нөгөө Theory of Everything гэдэг киног болвол үзсэн нэлийн 3-4 жилийн өмнөх кино болохоор үзсэн хүмүүс нэлээх байгаа. Түүний амьдралынх нь бол гайхамшигтай тий. Мөчүүдийг бол би яг хүмүүст яг энд байгаа хүмүүст хэрвээ та хар нөх ба шинэ ертөнц намыг уншиж чадахгүй болвол тэр киног нь үзээрэй гэж би юм. Ядууш тэр киног нь үзээрэй тий. Зарим хүмүүс кино үзэхлээр би ном унших дуртай, зарим хүмүүс эсрэг ном уншихаас кино үзэх дуртай гэдэг хүмүүс нь сонирхол өрөөд гэжтэй. Ном уншихаас амжихгүй байна. Би миний цаг яагаад амжихгүй байна гэх юм бол тэр тун дээр бол нэг хар нөхний тухай ярихгүй. Зөвхөн Стивен Хокинг гэж энэ хүний тухай хувийнх нь амьдралын тухай гардаг кино байгаа. Тэр киног нь үзээрэй. Үнэхээр та бишрэх баха бас ингээд амьдрах ирчгүч урам зориг авах байх гэж бодож байна. Ягаад тэгэхээр өнөөдөр ийм өвчтөе хэрнээ өнөөдөр ийм гайхалтай одоо үйл явдалтай гэдэг шинжлэх ухааныг ингэж хөгжүүлж чадсан хүн те бид нар тэгтэл хажууд цоо хоёр үл юм байгаа нэ юу ч хийхгүй явж байгаа гэдэг нь өөрсөндөө баг их айгу дутагдaltaй байгаагаа баг гимшиг сэтгэл төрөхөөр хэмжээний тиймэрхүү бодож явдлуудыг гаргадаг болохоор үнэхээр гайхамшигтай гэж хэлмээр байна. Тэгээд тэгтэл бас юу штэ хүмүүс их ярьдаг штэ зохиолоо гүйцсэнгүй гэж кинон дээр бол яг энэ хүний ертөнцийг илүү таньж мэдээг гэвэл яг номнуудын илүү унших хэмхээр энэ завгүй нэг юм завгүй бол киногийн заавал үзэрэй гэдэг миний хувьд ч гэсэн санал нэг байна. Тэгвэл яг номнууд нь бол арай өөр төвшөлтөнд гарна л да. Одоо шинжлэх ухааны номнууд кино бол зүгээр хүний амьдралын тухай хинбэ гэдэг тухай нь гарна. Шинэ номон дээр нь болохоор одоо хар нөх ба шинэ ертөнц нугаас нэрнээсээ ойлгомжтой хар нөхний тухай гарах, шинэ ертөнцүүдийн тухай гарах, шинэ ертөнц яагаад үүсдэг тухай гарах нь тий. Шинэ ертөнц гэж юу нь юуг хэлээд байгаа ингээ. Тэгэхээр Хокингийн дагаад нөгөө юм өвчтэй хэрнээ юм маш гайхалтай бүтээлүүдийг хийж чадсан. Яагаад энэ хүнээс ингэж их хүчтэй одоо энергитэй ийм хүчтэй байж чадав гэдэг хүчтэй төвчээр гаргаж чадав тий гарч чадсан гэсэн тайлбарлана. Айгүй энгийнээр тайлбарлана л да. Тэр 30 жилд нөгөө Кембриж их сургууль профессор багш хийсэн. Тэгээд өөрийгөө л ерөөсөө хэлсэн юм би надад шавнараасаа хоцрохгүй байх хэрэгцээ шаардлага намайг чифээс аварсан. Хэрвээ тэр хэрвээ багш ч юм уу юм нэг тийм одоо гэдэг шавтай байгааг бол тий өнөөдөр нэг шавд юм заагаад бас маргааш дахиад шин шав орж ирнэ. Шин шав багшааш дахиад шин юм үүснэ. Багш шин байх хэрэгтэй. Багш дэшээ дэвшилтэд байх хэрэгтэй. Багш эзэж шавнаас уцарч чадахгүй байх хэрэгтэй. Гэдэг энэ хэрэгцээ Хокингийг ерөөсөө хөшүүрэг болгоцсон. Ерөөсөө би зүгээр сууж болохгүй юм байна. Би юм хийх хэрэгтэй юм байна. Би маргааш орж ир шин шавын өмнө би хэлэх хөхтэй хийсэн юмтай байх хэрэгтэй гэдэг тэр хэрэгцээ шаардлага нь Хокингийг өнөөдөр ийм дэвшилтэд технологиг ашиглаад өөрийнхөө энэ оюун ухааныг дэлхийд дахин томилж чадгаар тэрх ахтар хөшөөрөг болсон юм байна гэж бодсон. Тэгээд багш хүм гэдгээр бас их одоо хэцүү мэрэгжил юм байна. Хүнээс ам тийм баян өөрийгөө шинчилдэг те. 30 жил профессор хийсэн хүн бол гайхамшигтай байхаас аргагүй юм байна гэх тийм хэрэгцээ шаардлаган дээр өөрийгөө одоо өөрийнхөө тайлбарлсан хэрэгцээг хангахын тулд би надад л тийм гайхамшигтай юм байхгүй. Би зүгээр шамнараас оцрохгүй байхын тулд энэ өдөр ийм юм хийж амьдэрсэн юм аа. Онцгой шалтгаан байхгүй. Тэг би одоо хин нэгэн та ямар гайхамшигтай юм бэ гэл ингэж амьдраад гэсэн чинь өө тийм гайхамшигтай бол бишээ би зүгээр шамнараас л оцрохгүй байх хэрэгцээг л хангасан хүн. Тэгэл зүгээр баг тэгж амьдэрсэн чинь л ийм баг ийм юм болчлоо гэж тайлбарсан байгаа нь. Түүний юм хөврүүд тавьсан юм шиг энгийнээр хэлээд. Айгу энгийнээр хэлээ. Би бүр ингэж уншсахаар оо юу илээ ингээд гайхсан л да хүмүүс чинь бид нарт нөгөө ингэж гайхамшигтай өнгө угаасаа л юм төршгийнлэгийн юм гайхамшигтай төрсөн юм байна гэсэн чинь манай хүн бол зүгээр л одоо ингээд маш энгийнээр тайлбарсан бас илүү их бахархах энгийн юм байх тусмаа айгүй игэл юм бүхэн маш их агуу байдгаа гэдгийг харуулж чадсан болоо гэж хөвдөд өгөнсөн. Нөө тийм үг байдаг шүү дээ. Улаан буудаан ургах тусмаа бүх хийдэг гэдэг. Хүн яг нэг боловсрах тусмаа, ухаажих тусмаа, мэдлэгтэй байх тусмаа яг даруй болж чаддаг. Бусдад бас үр өгөөжтэй болж чаддаг. Яг тэр санагдчихэв. Чиний хувьдаас яг амьдралд чинь энэ хүн шиг юу одоо чамайг хүнд хэцүү, шантарсан байдлаас хөшөөрөг болгож гаргадаг. Шантарч яг хүнд хэцүү байдлаас өөрийгөө яаж одоо хүчрхэгжүүлж босгож ирдэг. Тийм тэгэхээр одоо яг
миний хэрвээ одоо миний сая одоо энэ 3 дахь удаагийн нэвтрүүлэгчтэй анзаарсан бол зарим нэгэн амар хүмүүс нь анзаарсан баг гэж байна. Аа энэ нэг юм амар том юм ярьдаг хүн байна гэх. Тэгээ улс төр ярьсан ч тэр спорт ярьсан ч тэр өнөөдөр шинжилгээ ухаан ярьсан ч наалаг за ирээдүйд бол том юмны тухай гэх. Тэгэхээр том юм ингээ мөрөөд чинь гэх юм харчинд гэх юм бол өнөөдрийн жижиг юм гэдэг ерөөсөө нэг тийм хүнд зовлон шиг санагдахгүй болоод эхэлж байгаа юм л да. Миний хувьд бол тэгэхээр өнөөдөр амар хэцүү ч юм уйлмаар идэг дулмаар идэг гэсэн юм бол баргааш үгүй ядаж 5 жилийн дараа 10 жилийн дараах миний очих гээд байгаа хүрх гээд байгаа тэр зорилго өндөрлөгийн талаар бодохоор өнөөдрийн зовлон нэг тийм хүнд ч юм уу амар хэцүү бүр гэж хүндээр хүлээж авахааргүй те. За өнөөдөр бол ингээл давчиж болохоор юм байна гэдэг хэмжээнд болцдог болохоор ерөөсө бүх ямар ч үед юундээ ч байсан өөрийнхөө одоо яг өнөөдрийг биш те жоохон алсыг харчвал харахыг хичээдэг л те бас харж чадахгүй ч байгаа. Тэгээд нэг жоохон том нэлийн цаашаа алхаад нэлийн гүнзгий юмыг харчих юм бол мянга жижиг том зовлон байсан ч гэсэн өнөөдөртөө бол даваал гарчихаар хэмжээ. Тэрээс шантрах үедээ боддог бодол нэлийн алсыг юмыг л бодчих юм бол төгслөөрөө мөрөөдлөө том юм бодчих юм бол тэгэл жижиг юмнууд нь жижигрээ явчихж байгаа болно. Тэрээс нөгөө доогийн юм хөсмөрөөлөө мэдж байгаа болохоор шууд ярьж байгаа даа нөгөө юмнууд нь ч орж ирээд хэрэг мэдэхгүй байгаа хүмүүс л өмнөх нэвтрүүлэгтэр ярьсан. Өмнөх нэвтрүүлэгтэр ярьсан байгаа. Сансараа Хеллер Экслинтоны дугаартай нэвтрүүлгээр битээр бас их гоё юм ярьсан байгаа. За яс нэвтрүүлгийн маань цаг нэлээд өгч байна. Тэгээд өөр бас яг энэ хүний тухай болоод энэ номтой холбоотойгоор бас сонсогчтой маань хуваалцаа гэжсэн зүйл юу байна? Номны талаар бол ерөөсөө яг анх уншиж байгаа хүнд ч юм эсвэл ерөөсөө огт шинжилгээ ухааны ном уншиж байгаагүй хүн байх юм бол жоохон хүндхэн санагдаж магадгүй. Айгүй болон юм нөгөө мэддүү хэллэгч гэх юм уу те хэрэгэлгүй өгнүүд гараад ирж квант монт гэл ингээл те юу вэ гэл те гэдэг ч юм уу иймэрхүү өгнүүд квантын онол квантын хууль яасан чинь тэгээд ингээд иймэрхүү өгнүүд гараад ирэхээр чинь квант гэдэг үгийг баг орчуулах хэмжээнд болохоор ч юм уу иймэрхүү тохиолдлууд бас байж магадгүй юм уучлаарай юмыг аж мэдгүй шинжилгээ ухааны ном уншина гэдэг бол өөрөөс маш их хэмжээний мэдлэг шаарддаг юм байна гэдэг би хамгийн анх уншсан миний хувьд бол хамгийн анх уншсан шинжилгээ ухааны ном л да. Тэгээд хар нөх ба шинэ ертөнцөөс унших хэрэгтэй байна гэж өөртөө айгүйх бүр зорилго тавьсан. Тэгээд Стивен Хокингийн ном 3 монгол хэлээр гарсан 3 4 номыг бүр ингээд зорим байж олж уншаад яасан бэ гэхээр хамгийн анх уншсан хар нөх ба шинэ ертөнцийг уншсны дараа би шинжилгээ ухааны мэдлэг айгүй муутай юм байна гэдгийг хүлээн зөвшөөрсөн л да. Би шинжилгээ ухааны мэдлэг муутай юм байна. Тийм болохоор энэ номыг унших гэж би айгүй удаан цаг хугацаа зарцуул нөгөө квант судалгаа нөгөө квант гэдэг үгийг орчуулад эхэлсэн юм чаа. Тэгээд тэрнээс хойш хүн амьтанд одоо хүмүүст ч тэр өөртөө ч тэр шинжилгээ ухааны номн унших хэрэгтэй юм байна. Би нэг тийм одоо нээлт хийх биш ч гэсэндээ би тодорхой хэмжээний хин нэгэнтэй очиод юм ярихад би ярих хэмжээний чадвартай тий тэр мэднэ хэмжээний яриа хий сэдвтэй байх хэрэгтэй. Тэр сэдвийг хүн надтай юм ярьсан чинь мэдгүй квант гэж юу юм гэж ингэж хэмжих биш. Тэр нь юу юм гэдэг. Наа чинь Монгол үг байд юм уу гэж асуух хэмжээнд биш. Тэр чинь юм эн чинь юм гэдгийг би ярьж чадах хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй юм байна гэдгийг айгуу сайн ойлгуулсан ном байсан л да. Тийм болохоор би хүмүүсийг бас уншиж үзээрэй. Цаашдаа ч гэсэн шинжилгээ ухааны номнуудыг уншиж үзээрэй. Та ямар нэг нээлт хийхгүй ч гэсэн зүгээр маш хэмжээний мэдлэгтэй төсөөлөл ялангуяа уншихаар нөгөө нэг үзэх юм бол хүний ингээд төсөөлөл харуулсан юм ингээд бэлнэр хүлээгээд авчдаг шүү дээ. Уншина гэдэг чинь би өөрийнхөө тарихаар төсөөлнө те. Миний тархины том жижиг хэмжээгээр төсөөлөгдөх болохоор илүү их уншаарай гэж хэлмээр байна. Тэгээд тэр хэмжээгээр тарихт хэлнэ. Одоо таны одоо бидний нөгөө мэддэг төсөөлдөг юм аа те. Миний төсөөлсөн юмыг илүү томоор төсөөлөд илүү гоёор харах юм. Чич болно өөрийнхөө хэмжээнд ингээд харах юм бол тэгээд тэрийг өөр хүмүүстэй харьцуулах юм бол илүү сонирхолтой мэдээлэл үү те. Үгүй би надад ингэж төсөөлсөн гэдэг шиг өвөө шал өөрөө төсөөлсөн байдаг ч юм уу. Тэр маш их сонирхолтой байдаг болохоор төсөөлөх тайлбарлах чадвар асар их хэлнэ гэж би хэлмээр байна. Тэгээд өөрийгөө илэрхийлэх чадвар тархиныхаа хэмжээг бол үнэхээр мэдрэх хэмжээнд байх болов гэж би бол хэлмээр. Тий яг би бол анх удаа уншихтаа бол өөрийгөө төсөөлөх чадвар үнэхээр муутай юм байна гэж хүлээн зөвшөөрсөн. Тэгээд бас шинжилгээ ухааны мэдлэг муутай юм байна. Маш их хичээх хэрэгтэй, элэн юм унших хэрэгтэй мэд гэдгийг ойлгуулсан ном байсан болохоор бас хэрвээ энэ талын ном уншиж байгаагүй ч юм уу ерөөсөө анзаарж байгаагүй хүмүүс ах юм бол нэг удаа заавал уншиж үзээрэй. Was сонирхолтой санагдах байх нациг юм хүмүүсээс нэлээд олон байх болов гэж хэлмээр байна. Тэгээд биний хувьд болохоор уншсныхаа дараа би бол
өөрийгөө айгуужч бүр айгуужч гэх би нэр юм айгу тэр болтлоо зүгээр ингээд ийм ч юм байдаг тийм ч юм байдаг гэдэг ийм хүн мэдээлэл ихтэй хүн гэж өөрийгөө боддог байснах дараа номны дараа болоо би ч айгу болоог байгаа юм байна. Юу юм чи би яаж хайчихсан юм би юм түүхий бүр эхлэхгүй байгаа юм байна те. Түүнхээр мэдлэг муутай байгаа юм байна. Юу ч мэдгүй гэдгээ би өөр нөгөө би юу ч мэдгүй гэдэл мэднэ гэдэг шиг тэр энэ болтол би юу ч мэдгүй гэдгээ мэддэггүй байсан байгаа байхгүй юу. Тэгээ энэ ном уншаад ингээд уншсны дараа би юу ч гэдгүй гэдгээ мэддэггүй гэдгээл мэдтiin гэдэг үг хэлэхээр хэмжээнд болтлоо явж исэн одоо сэтгэл төрж исэн. Тэгээд номны хувьд бол ерөөсөө одоо гэдэг яг нэг юм батлал тустаас 2 дээр нэмэх 2 тэнцүү 4 гэж хэлэхгүй ч гэсэндээ 2 дээр нэмэх 2-ыг нэмэх юм бол ингэдэг гэд. Яг хариултын 4 гэж хэлээгүй ч гэсэндээ маш одоо 4 гарахч болно гарахгүй жижигэн. Гэхдээ галактик гэдэг задгаа галактик гараад ирэх юм бол та юу ч үгүйсгэж чадахгүй юу ч баталж чадахгүй гэх. Нэг иймэрхүү байдлаар ингээд би хувьдаа бодохоор баталчмаар ч юм шиг те. Гэхдээ бусад хүмүүсийн харахаар үгүйсгчмээр ч юм шиг нэг тиймэрхүү одоо таны төсөөллөөр те өөрийнхөө толгойнхаа орон зай цар хүрээгээр л ерөөс юмыг тайлбарлах хэмжээнд болтлоо. Одоо ийм сэтгэл төрөх байх гэж би найдаж байна. Тэгээд бид нар бас маш одоо өнөөдөр нэг тийм эдийн засаг ч юм уу яриад те улс төр яриад Монголын ерөнхий сайдаа яриад нэг иймэрхүү бодлонтой амьдрал донд явж байгаад энийг унших юм бол эдийн засаг маань нөгөө ерөнхий сайдыг шоронд хийсэн үү Солонгос бол ерөнхийлөгчөө шоронд хийлээ гэх юм боо юм. Тэр бол үнэхээр нийтдээ асуудал шиг санагдах байх үү те. Шал өөр юм бодоод эхлэхээр маш өөр том ертөнцийг хараад эхлэхээр жижиг сэдвүүд маань үнэхээр хумигдож эхлэх байх. Бас тэр хэмжээгээр бидний толгой амар их сэрэгжин те. Шал өөр юмд анхаарланд бол жижиг юм биш холын юмыг том юмыг хараад эхлэн гэхээр бидний тархийг тэр хэмжээгээр маш сайн тэлж өгөх байх гэж хувьдаа их боддог. Тэгэхээр залуучуудыг ч гэсэн бас тэгэх баха тэгээсэ гэсэн үгэн дээр санал болгомоор байна. Нөгөө хүмүүс ч яг нөгөө юу бодож байгаараа үйлдэл үгээ гаргадаг. Үнэхээр бидний бодож байгаа зүйл цар хүрээ маань том байх юм бол тэр чинь нэгээрээ хол харж чадна. Тэрийг холыг харж үйлдэж үг хэлээ бас гаргаж чадна. Тэгээд явхлаар бид нэр өнөөдрийн асуудлаас ч гэсэн мэдээж чухал амин чухал асуудал байсан ч гэсэн хандлага маань өөр учраас нийтээрээ магадгүй Монгол улс маань айгүй тийм хүлээцтэй ч юм уу те одоо бид нэр өмнө нь солонгос хүмүүдээс сурах юм их байна гэд яриад өнгөрчөөсөн бол өөрсдөө тэрийг хэрэгжүүлэгч нь байж чаднаа гэж бодож тийм манай нэвтрүүлэгдсэн гадаадд байгаа олон монголчууд сонсдог байгаа. Нэгэд бас ахтар Монголд байгаа хүмүүс шигээ байнгын монгол хэл дээрх номны хэрэгцээ байгаад байдаггүй учраас яг энэ группээр дамжуулаад энэ дээрх номнуудыг уншаад өөрийнхөө та магадгүй ажил хичээл хийгээл завгүй байдаг ч гэсэн номоор дамжуулаад та өөр улс орн руу орчиж болно, өөр шин танилуудтай танилцж болно. Бас шин зүйлийг олж харж өөрийгөө үргэлжлүүлэн хөгжүүлсээрэй чадах учраас бас номтой хамтаагаараа гэж хэлвэн бас манай нэвтрүүлэгтэй хамтаагаараа. Тэгэхээр манай нэвтрүүлгийг ингээд дамжуулаад номны мэдээлэл хүрнэ гэдэг манаас айгүй чухал шүү дээ. Ялангуяа залуучууд болохоор одоо хүүхдүүд маань те ном уншина гэсэн нэг юм гоё зоригтой ч мөрөөдөл дээр яг юу уншихаа мэддүү юм хүмүүс бас амар их байдаг. Тэгээд солонгос болохоор нөгөө биендээ нөгөө номны маань нөгөө нийлүүлэлт маань бага шүү дээ. Тэгэхээр биендээ дамжуулж уншдаг ном босмолоогүй ном энэ гоё гэл нөгөө гоё ном ингээл бүгдээрээ болцсон дээр нь дамжуулаад 3 хоногийн дотор бараг нүдэн жагаад нэг шин номын сан цууж агаад бүгдийг тусгадаг ч юм уу те. Ийм байдаг болохоор ялангуяа иймэрхүү ном одоо нэвтрүүлгээр бадан дамжуулаад номны талаар ингээд тодорхой хэмжээний мэдээллийг өгөөд одоо тийм номын хүмүүсийн тухай те мөн эрдэмтдийн тухай гэдэг номныхын одоо үйл явдлын тухай мөн номны дараах уншсан сэтгэлийн тухай ингээд сонсцохоор хүн бас тодорхой хэмжээнд дүүлгэж та энэ миний унших ном бол биш юм байна. Энэ бол яг энийг л би унших ёстой ном юм байна гэдэг ч юм уу. Ийм мэдээлэл маань хүрчгээрээ тэр номныг одоо миний сонголтыг илүү их ингээд нарийн болгоод өгч байгаа юм байна. Шүүлтүрт хийгээд өгч чинь шүүлтүрттэй тарих бол бүх ном сайн одоо ном унших нь хэдий сайн ч гэсэндээ тарих бол бас нэг төрлийн хогийн сав биш үү те. Бас тодорхой хэмжээний шүүлтүртэй өөрийнхөө байр суурь толгойнхаа нийгмийнхаа хэрэгцээнд таарсан номыг унших шаардлагатай. Тийм болохоор иймэрхүү одоо манай гайхамшигт ном нэвтрүүлэг шиг ийм нэвтрүүлгүүдээр дамжуулаад бас бяцхан шүүлтүр яваад те хүмүүс маань тэр хэмжээгээр номоо ингээд сонголтоо хийгээд уншдаг бол илүү их гоё байх юм болов гэж залуучууд бас ялгаж авлаа гэж бодож байна. Аха. Надад нэг юм бас санагдаж байна л да. Ингээд нөө бусадаа хуваалцаад гэдгсэн чинь өөрийнхөө лагаар өөр бусдын лаг асаахад тэр лагнаас ерөөсөө юу ч хорогддоггүй гэдэг үг. Яг ялгаагүй бид нар байгаа ном маань хичнээн
тоотой цөөхөн хэдий ч гэсэн бусдын уншсан номыг магадгүй нэвтрүүлэх ч юм уу эсвэл яг e-book ч юм уу те бусадтай хуваалцах нь бол тэр чинээгээр та бусдын амьдралд гэрэл гэгээх бас харааг нь тэлэх энэ зүйлсийг таас хийж яваа нэгэн шүүгээс хэлмээрэн. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг бас маш чухал танд заавал хэлэх зүйл байгаа. За тэр зүйлийн тухай доогийн маань ярина. За сая би одоо яг хүмүүстээ бас дахин давтаад хэлье. Би нэвтрүүлэг дуусны дараа одоо группээр те дурлахсны нам дурлахсны клуб гэсэн группээр дамжуулаад хар нөх ба шинэ ертөнц мөн цаг хугацааны товчдог гэсэн хоёр намыг e-book-ээр оруулъя. Та бүхэн татаж аваа заавал уншаарай. За тэгээд группийн бис нэг айгу давуу талыг хэлмээр байна л да. Группт нь болохоор ингээд хата хальт харахад юм бол хүмүүс ном зарна, ном авна гэл сольж уншина гэл нэг иймэрхүү зарнууд явагддаг. Ерөөсө жоохон зарын шинжтэй. Зарим нэг хүмүүс нь ном уншсан дараах сэтгэлдээ бичдэг те. Тэмбүрээ гэдэг бүгд уншихгүй байхын аргагүй болтол сэтгэл бичдэг бас нэг хэдэн байна. Бас би хүмүүс өөр заримд нь баг биширмээр те. Айгуу сонирхолтой. Би бүр тэр номыг олж уншихгүй байхын аргагүй болтол сэтгэл бичээд байж суужаад гэтэл энэ ном хаана вэ гэтэл сэтгэл бичдэг тийм хүмүүс бас байдаг. Тэгээд ажиглаад байхад Солонгост бол ном уншдаг залуучууд маш олон байд юм байлээ. Групп 2000 гаруй хүнтэй ирнэ. Тийм дотор ерөөсөө нэг ч удаа ном заадаа өөр төрлийн зарч юм өөр төрлийн бичихгүй дан ном ярьдаг юм групп байна гэлээ. Надад эхэндээ жоохон бүтэлтэмжгүй юм шиг санагдчихсэн юм уу те байж яаж юм байж болох уу гэжсэн бол одоо л ерөөсөө бүхэн номын тухай ярина. Бүхэн номын талаар бас ингээд одоо харахад ном аван зарна гэдэг юм шиг мөртлөөс тэд нар цаагаараа хооронд нөгөө хувийн фэйсбүүк PM-ээр холбогдсон. Би ингээ одоо харахаар хүмүүс нэг жоохон ажиллагаагүй одоо итвэх муутай юм байна да гэж үгүй тэд нар нөгөө надтай холбогдох шаардлагагүй болохоор өөртөө уучраад тиймэр холбогдоод номоо аваад зараад ингээд явцсан байт юм байлээ л дээ. Тэгээд өнгөрсөн жилийн намар бид нар анх удаа группийн уулзалт хийя, клубийнхаа уулзалт гишүүдийн уулзалт хийя гэд уулзалт зарлаад хийжсэн. Тухайд болохоор нэг богино хугацаанд бүрдээд удаагүй байсан болохоор хүмүүс жоохон бага оролцож байсан. Тэгээд сая өвлөөсөө шийдвэрлээ уулзалт хийх үгээд тэгэхээр маш хүмүүс айгүй сонирхолтой. Хэдүүлээ нэг уулзалт хоорондох номоо солилцъя. Бага номоо нэг ингээд нэг шеэр хий те. Одоо баг би баяртай байгаа номнуудаа дуусгачлаа. Одоо хүмүүс нэг шеэр танарт юу вэ? Одоо хин хаана юу хийж ийн гэдэг. Иймэрхүү байсан болохоор хэрэгцээгээ одоо гişүүдийнхаа хэрэгцээ шаардлагыг хангахын тулд бид нэр клубийнхаа нэгэн дээр зөвлөгөө группийнхаа гишүүдийн дунд уулзалт хийхээр тохирсон байгаа. Тэгэхээр уулзалтын маань нэр болохоор хамтдаа уншия гэсэн одоо урайлгандоо хамтдаа уншия өдөрлөг. Тэгэхээр Бүдам Солонгос улс дахь номон дурлагчдын клубын уулзалт өдөрлөг гэж нэрийн дор 2018 оны 4 сарын 22-нд Түндэмэн Global Center буюу бидний мэддгээр Монгол 5-ны хажуу тал дээр 17 дугаар гарцны энэ дээр байрлаж байгаа. Тэгээд номын уулзалт өдөрлөг маань болохоор ерөөсөө номон дуртай, номын хорхоод найз нөхдөдөө танилцсан, чөлөөт ярнаа өрнүүлэх, номын худалдаа хийх, өөрийнхөө хүссэн тий одоо зархыг зармаар байгаа номоо ч юм уу эсвэл худалдаж авах ном байх юм бол ирээд сонирхоод номын худалдаа хийх боломжтой. Мөн номон дурлагтаа зориулаад номын ашиг тус, номын тэмдэглэл хэрхэн хөтлөх вэ? Ном хэрхэн сонгож унших вэ? Тэр бяцхан зөвлөмж яриануудыг манай мундаг номон дурлагчид маань биендээ хуваалцсан. Тэгэхээр энэ дээр маань 2 3 хүн маань урилгаар хэмтгтэй тэд нар бол юм мундаг одоо үгүй лектор хүн биш зүгээр л энгийн бид нар шингийн олон жил маш туршлагатайгаар ном уншсан номын хорхоотой хүмүүс. Түүнд одоо яаж номны тэмдэглэл хөтлсөн хичнээн жил одоо сүүлийн 8-9 жил номын тэмдэглэл хөтлөж байгаа ч юм уу тийм хүмүүс байгаа болох ирж ингэж өөрсдийнхөө туршлагаас маш энгийнээр тий туршлагаас ингэж чөлөөт яриа өрнүүлэн яриа ихтгэлүүд тавигдах байгаа. За тэгээ хүрэлцээрстэй нийт үзэгчтэйхаа дунд нийлүүлээд зочдынхоо дунд хөгжөөнд одоо номтой холбоотой хөгжөөнд тоглоом болон бусад ийм сонирхолтой үйл явдлууд зохиогдохоор бэлдэн болоод ивент олцсон байгаа. Тэгэхээр номон дуртай заавал ном худалдаж авахгүй ч гэсэндээ одоо бусдынхаа танилцах те номон дуртай ямар хүмүүс ирэн Солонгос ном уншаад ингээд уулзалт цуглаад байна гэдэгтээ танилцах ийм зорилготой. Тэгээ бас хүмүүсийг номдоо нэгдээсээ номын өдөрлөх биентэй танилцаад номоо хуваалцаад биенд байгаа номоо бусдаа шеэр хийхин тулд захин байгуулагдаж байгаа. Хамтдаа уншия гэсэн урайндаар 4 сарын 22-нд буюу ирэх бүтэнсэ өдөр уулзалтаа ихээр төлөвлөд байгаа. Та бүхэн бас өргөнөр
ирж оролцоорой гэж урмаар байна. За баярлалаа. Тэгээд номыг уншдаг, номонд дуртай, номоор бас босдог тийм залуучууд маань зөндөө ирэх бах гэж бодож байна. За тэгээд дараагийн нэвтрүүлгээрээ ч гэсэн бид нар маш сонирхолтой номыг дараагийн нэвтрүүлэг бас ном бэлэн байгаа тий бид нар сонгоцсон байгаа учраас номоо бид та бүхэнд айлуулах яаж сонирхолтой бас та бүхэнд юу хэрэгтэй байгаа лөө харин танилцуулж байгаа яах вэ? За танилцуулж иж гэсэн Монгол зохиолж байгаа. Анх удаа миний хувьд анх удаа Монгол зохиолчинд Үлдэт төгсгөө зохиолж байдаг тийм ээ. Үлдэт төгс зохиолчийн үсгийн хязгаар гэсэн номын тухай ярилцъя гэж утсан. Тэгээ үсгийн хязгаар номын хувьд бол маш нэлээд Монголд бол нэлээд бестселлер болсон номнуудын нэг шүү дээ. Нэлээд олон үзсэн баха. Гэхдээ Солонгос нэлээд удсан эсвэл 5-6 жил Солонгост байгаа хүмүүс бол бараг мэдэхгүй ч гэж магадгүй байх. Үлдэт төгс зохиолч яг сүүлийн үед айгүй хит болж байгаа шүү дээ. Тэгээ миний хувьд бол бараг мэдэхгүй байжгаад Солонгос ирснийхаа дараа мэдчихсэн хүмүүс одоо зохиолч байсан болохоор миний хувьд бол маш шинэ содон байсан. За төрний бичлэлт бол маш өөрмөц. Монгол бусад нөгөө одоо хүрнэл зохиолуудын роман бичдэг зохиолчдын хувьд харьцуулахад бол маш өөр. Жанрын хувьд шал өөр зохиолч тийм болохоор бас их сонирхолтой. Бас их шинэ ертөнц нэгдэх бах гэж бодож байна. Тэгээд дараагийн зохиолчдэр Үлдэт төгс зохиолчийн үсгийн хязгаар номтой та бүхэн бас хамтаагаарай гэж урмаар байна. За магадгүй уншаагүй ч юм уу унших гад автсан ч юм уу хүмүүс байл нэг удаа амжуул те нэвтрүүлгээс уншчул арай илүү бид нартай хамт ярианд оролцсон гэж бодож байна. За тэгээд өнөөдрийнхээ нэвтрүүлгийг бид хоёр өндөрлөө гэж бодож байна. Танд ч гэсэн өргөөжтэй байсан байх гэж найдаж байна. Тэгээд Стивен Хокингийн хар нүх ба шинэ ертөнц номоор өнөөдрийнхээ нэвтрүүлгийг танд хүргэлээ. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай. Арамын сонсогч өнөөдрийнхээ